Та бүхэн гадаад орн руу яваад ирэхдээ өөрийн орны хүнсний бүтээгдэхүүнийг гар ачаандаа авч орж ирсэн тохиолдол бий юу? Хэрэв мал аж ахуй тариалан дээр ажилладаг хүн байгаа бол гадаад руу яваад ирэхдээ шууд малын байрам руугаа очиж байсан удаа байхгүй биз. Солонгост хориотой бүс бөгөөд эмчлэхэд бэрхшээлтэй том уу, Африк хааны халуун өвчин зэрэг гадаадын тэжээвэр малын халдварт өвчнийг орж ирэхээс хамгаалах зорилгоор нисэх онгоцны буудал болон усан онгоцны бомбын хилийн шалган дээр хяналт шалгалт хийгдэж байгаа. Ихэнх малын гаралтай бүтээгдэхүүн болон жимс зэргийг нэвтрүүлэхэд хориг тавьж байгаа. Нэвтрүүлэхгүй хориг тавьж байгаа бүтээгдэхүүнд үхрийн мах, гахаа мах, хоньны мах болон даршилсан мах, борт, сосисок, хиам зэрэг махан төрлийн бүтээгдэхүүн болон жимс ногоо, самар зэрэг газар тариалангийн болон үр мөцөр зэрэг ургамлын төрлийн зүйлс юм. Үүнтэй адилхан төрлийн зүйлсийг гадаад илгээмжээр оруулахыг бас хориглоно. Мөн эцэг эх болон гэр бүлийнхний урих тохиолдолд малын гаралтай болон жимс зэрэг хориотой бараг авч ирэхгүй байхад нь анхааруулах хэрэгтэй. Гар ачаанд авчирж байгаа амтны болон газар тариалангийн мөн ургамлын гаралтай зүйлсийг мэдэгдэл хийхгүйгээр авч гарахыг завдсан тохиолдолд 5 сая бон хүртэлх торгууль ногдуулна. Мал аж ахуй газар тариалан дээр ажилладаг ажилчдын хувьд гадаадад аялаад ирснээс хойш 5 өдрийн дотор малын пэрэм болон мал аж ахуйн зах зэрэг малын холбогдолтой газар орохыг хориглоно. Мөн гадаадад аялж байхдаа өмсөж байсан хувцс зэрэгээ Солонгост ирсэн даруй угааж усанд орж хувийн ариун цэврийг сайтар сахихыг хүсэж байна. Мөн пэрэмд ажиллаж байхдаа зайлшгүй ажлын хувцс болон ажлын гутлыг өмсөж дадах хэрэгтэй бөгөөд пэрэмд орж гарахдаа гутлаа зайлшгүй ариутгаж байх хэрэгтэй. Та бүхэн Эрүүл Солонгосыг бүтээн байгуулагч хориотой бүсийн хяналт шалгалтын байцаагч. Улсын хүний эрхийн орооноос өнгөрсөн жил хуульцсан явны бүртгүүлгийн иргэдийн баримтлагааны явцад өндрөөс сонсон Мьяма гадаад ажилчин Данжо Тэгийн ослын талаар улс хариуцлагатай гэсэн шийдвэр гарсан. Данжо Тэ энэ өнгөрсөн жилийн 8 сард баримтлагааны явцад өндрөөс унаж эмнэлэгт хөргөгдсөн боловч тарихны өгчлөлтөөр 18 хоноод нас барсан. Ийм учраас хүний эрхийн орооноос тухайн ослын үед бичигдсэн бичлэг ба 119-ийн мэдээллийн материал зэргийг шалхан үзэн гэрч болон гэрчийн мэдүүлэг зэрэг албан ёсны мэдүүлэг авсан. Хуйлзэн ян болон Инчоны гадаад иргэн ариатын хэрэг эрхлэх газрын гадаад иргэдийн бодлогын хилтэс байцаалтын явцад хохирогч албан ёсны хууль тогтоомжийг дагаж мөрдөхгүйгээс зайлсхийн цугцсан нь унах болсон шалтгаан гэж баримтлагааны албан агчид таамаглаж чадахгүй байсан осол гэж зүтгэсэн боловч хүний эрхийн орооноос хохирогч болон баримтлагааны албан хаагчдын дунд бит хөрхөн өндрөөс унах шалтгаан гэж хэлж чадахгүй ч албан хаагчид ослын аюултай байдлын талаар хангалттай урьдчилан таамаглах боломжтой гэж баримтлагааны явцад аюулгүй байдлыг хангах талаар тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлсэн дотоод зурмыг дагаж мөрдөөгүй гэж онцлсон. Мөн үүнтэй адил баримтлагааны үйлдэл нь төрийн албан хаагчийн хувьд хүн ёсны хариуцлагыг ухамсарлахгүй маш зүй зохисгүй үйлдэл гаргасан гэж дүгнэсэн. Хүний эрхийн орооноос хуйлзэн яаманд ослтой холбогдох Инчоны гадаад иргэн ариатын асуудал эрхлэх газрын гадаад иргэдийн бодлогын хилцээний баримтлагааны холбогдох хүмүүст хариуцлага тооцож баримтлагааны явцыг бичлэг хийн хадгалах зэрэг үүрэг өгч дахин давтагдхаас урьдчилан зэргийлэх арга хэмжээ авахыг сануулсан. Нас барсан ажилчин Донжотын нас барсны дараа Солонгосын 4 хүнд эрхтнүүдэд хандуулсан. Өмнөх хуйлзэн яамны баримтлагааг ажиглахад албан ёсны хууль тогтоомжийг гүйцэтгэхэд улс хариуцлага хүлээхгүй байсан. Хүний эрхийн орооны энэ удаагийн шийдвэрээр дахин баримтлагааны явцад амь насаа алдсан цагаач иргэд байхгүй байхыг хүсэж байна. МНТВ-гээс гадаад иргэдтэй холбоотой хэрэг зөрчлийн дүрс бичлэг болон мэдээллийг авч байна. Мэдээлэл өгөхийг хүсэж байгаа хүн утас болон имейлээр холбогдно.